Сайн байцгаана уу? Намайг Ануха гэдэг. За, би X-Aura компанид одоо менежерээр ажилладаг. За, та бүхэндээ өнөөдөр одоо өөрсдийнхөө одоо X-Aura компанийн маркетингийн төлөвлөгөөг ингээд танилцуулах гэж байна. За, X-Aura одоо компани маань одоо бүртгэлийн 3 сеттэй. За, хамгийн энгийн бүртгэл бол Classic буюу хэрэглэгчийн бүртгэл байдаг. За, энэ маань болохоор 95 доллараар аваад бараа бүтээгдэхүүнээ 25% хямдралтай авдаг. За, хоёр дахь багц маань бол Elite багц байдаг. За, энэ багцад бол бараа бүтээгдэхүүнээ 35% хямдралтай аваад 440 долларын багц байдаг. За, премиум багц буюу бизнесийн багц маань болохоор 750 доллараар одоо худалдан авалт буюу хүссэн бараа бүтээгдэхүүнээ худалдан аваад авсан хүссэн бараа бүтээгдэхүүнээ 50% хямдралтай авах одоо ийм эрхтэй байдаг. За, манай компани одоо хамгийн гол давуу тал бол та энэ одоо мөнгөн хөрөнгийг бол амьдралдаа одоо нэг л удаа гаргана. За, яагаад вэ гэхээр олон олон одоо шууд худалдааны бизнесийн компаниуд маань одоо дахин идэвхжүүлэх буюу сунгалт гэх мэтчлэн одоо янз янзын маркетингийн төлөвлөгөөнүүдтэй байдаг бол манай компани харин эсрэгээрээ хүн санхүүгийн дарамтгүйгээр амьдралдаа нэг л удаа хөрөнгө оруулалт хийхэд одоо зориулагдсан ийм одоо гурван төрлийн багцтай юм аа. За, тэгэхээр та бүхэн маань одоо анхаараарай. За, манай компани болохоор X Aura Global Mongolia гэдэг одоо Монгол улсад албан ёсны үйл ажиллагаа явуулдаг. Гадаадын хөрөнгө оруулалтын одоо бүх шалгуураар аваад орж ирсэн ийм Туркийн компани байгаа. За, энэ компани маань болохоор Монгол улсад одоо татвараа төлөөд одоо та бидний төлдөг одоо төлөлт хийдэг мөнгнөөсөө давхар нийтийн баримтаа уншуулаад нийтийн баримтын мөнгийг төлөөд мөн дээрээс нь одоо сар 7 хоног болгон олгогдох цалингууд маань татвараараа дамжигдаад татвараа төлөөд таны дансанд бэлэн мөнгөөрөө орж ирдэг ийм одоо системтэй компани байна. За, манай компани бол ерөнхийдөө одоо Туркийн амьдралаар буюу 7 7 хоногийн амьдралаар та бүхэнд маань одоо цалингийн урамшууллын системийг зарладаг учраас энэ маань бэлэн мөнгөөр таны одоо аль ч Монгол улсад холбосон данс руу чинь банкны данс руу чинь ингээд шууд бэлэнгээр олгогддог учраас үүнийг маань одоо маш олон хүмүүс ингээд сайшаадаг. За, нөгөө талаас энэ маань одоо татварт ингэж одоо бид нар төлөх ёстой төлбөр тооцоо өөрсдийн гэсэн одоо татвараа төлж байгаа учраас энэ маань одоо маш их найдвартай байдаг гэдгийг хэлмээр байна. За, дээрээс нь одоо компани маань өөрөө долоон төрлийн цалин урамшууллын системтэй байдаг. За, үүний маань одоо хамгийн эхний цалин бол X Aura компани шууд урилгын урамшуулал. За, шууд урилгын урамшуулал ер нь компани болгонд байдаг. Одоо хамгийн түгээмэл цалингуудын нэг бол байдаг. За, энэ дээр болохоор манайх одоо гурван төрлийн одоо урамшуулал буюу CTC. За, эхнийх нь 95, а дараагийнх нь 440, одоо гурав дахь нь гэх юм бол одоо 750 долларын бизнесийн багцнаасаа та нараа сараа дулмаа алийг ч байсан бүртгэл хийлгэхэд, тийм үү? Багцнаасаа шалтгаалаад та тухайн одоо багцнаасаа 15%-ийг шууд дансандаа бэлнээр татдаг байгаа. За, энэ маань хэдэн төгрөг гэх юм бол 95 доллароос 1425 буюу хамгийн багадаа бэлэн Монгол мөнгөөр 53 мянган төгрөгийг шууд худалдааны бизнесээ одоо шууд урилгаасаа татдаг. За, одоо хамгийн сүүлийнх нь бизнесийнх нь гэх юм бол одоо яг харьцааныхаа мөнгөтэй нийлээд 530 мянган төгрөгийг одоо нараа сараа навчаа дулмаа хэн бэ? Таны ойр байгаа хэн нэгнийг та энэ одоо бизнест шууд урилга хийсэн нөхцөлд өөртөө татдаг цалин байгаа даа шүү. За, ингээд манай компани одоо долоон төрлийн цалин урамшууллын маань одоо жижиглэн худалдаа болон борлуулалт урамшуулал гэдэг зүйлийг нэг ялгуулад хэлээд өгье. За, та өнөөдөр одоо компани маань өөрөө 1 долларыг 3600 доллар 3600 төгрөгөөр үнэлдэг. За, тэгвэл буцаагаад та одоо гэрээ анхлаж байгуулахдаа 3600 төгрөгөөр бодоод энэ мөнгө маань бизнесийн багц нэг хамгийн бага багц нь 335, хамгийн их багц нь одоо 2 сая 700 болдог болвол үүнийгээ та бараа бүтээгдэхүүний одоо аль ч одоо системээр аваад зарсан борлуулалт болон жижиглэнгийн үнэ гэж хоёр сетийн үнэ байдаг. За, та 750 доллараар одоо элсэлт хийгээд манай компанид үйлчлүүлэгчийн системд ороод ирсэн нөхцөлд та өөрийнхөө бараа бүтээгдэхүүнийг жижиглэнгийн үнээр зарах эрх үүсдэг. За, энэ маань болохоор одоо та 2 сая 700 мянган төгрөгийн бараа бүтээгдэхүүн авсан бол жижиглэнгийн үнээрээ зарахад 4 сая төгрөг болдог байх жишээ нь хамгийн багадаа. За, тэгэхээр компани маань нэг ёсондоо бол танд одоо жижиглэнгийн борлуулалтын урамшуулал мөн компани өөрийн одоо цалин урамшуулал гэдэг хоёр төрлийн одоо санхүүгийн схемийг ингээ босгож өгч байгаа юм аа. За, X-Aura компани идэвхжүүлэлт бол байдаггүй. За, Монгол болон Турк улсад бол идэвхжүүлэлт байдаггүй. За, харин Европын холбоо болон одоо дэлхийн 70 гаруй оронд оршин орнуудад бол сар бүрийн идэвхжүүлэлт байдаг. За, хамгийн азтай нь бид нар Монгол улсад амьдарч байгаа шүү дээ. За, тэгээд манай компани одоо хоёр дахь цалин бол XP бонус гэдэг цалин байна. За, энэ маань болохоор яадаг вэ гэхлээр одоо та өөрийн багтаа болон нэг болон хоёр дугаар эгнээндээ борлуулалт хийсэн нөхцөлд. За, энэ нь болохоор одоо 1000 доллар, 2000 доллар, 3000 доллар, 5000 доллар. Тэгэхээр та энэ мөнгийг одоо ганцаараа хийгээгүй, баг тантай хамт хөдөлсөн байна, тийм үү? Таны урьсан 1 2 дугаар эгнээний хүмүүс маань тантай хамт хөдөлсөн нөхцөлд та 1000 доллар, 50 доллар, 2000 доллар, 125 доллар, 3000 долларын захиалганд 200 доллар, 5000 доллар, 400 долларын одоо юм мөнгөн урамшууллыг бас шууд өөртөө ингээд цалингаар татдаг. За, харин та эсрэгээрээ багтаа 20 000 долларын борлуулалт хийвэл яах вэ? Тэгэх юм бол яах нь вэ? 5000 доллар дөрөв байгаа юм чинь 400 дөрөв төржүүлэхээр 1600 долларын цалин бол авдаг. За, тэгэхээр та одоо ингээд сонсож байгаа бол манай компани хамгийн гоё юм та сард хэдэн ч төгрөгийн цалин авах боломжтой. Энд ямар нэгэн хязгаар байхгүй. Та өөрөө ажиллаж чадвал, та өөрөө одоо баг хамт олонтойгоо хичээж чадвал та энэ цалинг бол ингээд бүрэн авах боломжтой байгаа даа шүү. За, ингээд та бүхэндээ компани одоо багийн урамшууллын системийг ингээд зарлаа. За, манай компани. Одоо та бүхний мэддэг Монгол улсад үйл ажиллагаагаа явуулдаг маш олон компаниуд байдаг шүү дээ. Herbalife, одоо Amway, одоо Ирсак ч гэдэг юм уу тий, сүүлд гарч иж байгаа олон олон одоо шууд урамшууллын системтэй компаниуд байгаа. За манайх энэ олон компани дотроос ер нь юугаараа ялгаатай вэ гэхээр өөрсдийн маркетингийн системээр ингээд ялгаатай. За манайх бол та одоо өөрөө байлаа. За Ануухай би байлаа гэхэд надаас одоо зөвхөн миний баг яаж салаалдаг вэ гэхээр миний баруун болон зүүн гар гэсэн хоёрхан одоо аргаар салаалдаг. За энэ маань болохоор миний одоо зүүн болон баруун гараар гээд за мөн болон одоо миний баруун гарт орчихсон Навчаа ороод ирлээ гэхэд Навчаа өөрт нь энэ бизнесийг танилцуулах тий хоёр найз байгаа юу? Тэгвэл өөрийнхөө баруун болон зүүндээ хийдэг. За энэ мэтчлэн ингээд нэг өсөндөө нэг хүн өөрөө хоёр хоёроор задраад ингээд одоо компани маань маркетинг систем нь бол ийм бинарын аргаар явдаг. За тэгээд мөн дээрэс нь одоо та ингээд энэ одоо X Aura багийн урамшууллаас юу олж одоо авдаг вэ гэхлээр та өөрийнхөө одоо баруун болон зүүнд Нараа болон Навчаа хоёрыг одоо тий одоо танд итгээд энэ бизнес дээр ороод ирлээ гэхэд та энэ хоёроосоо шууд одоо 10% урамшуулал авдаг. За тэгвэл одоо 750 доллар буюу одоо бизнесийн багцаасаа бол 10%, за үүнээсээ доошлоод багцнуудаас болохоор 6 болон 8% бол өөртөө шууд татдаг аа бэлэн мөнгөөрөө. За тэгээд энэ урамшуулал маань 7 хоногт хамгийн дээд талын олгогдох ёстой долларын хэмжээ нь 20 мянган доллар гэж байгаа. За тэгэхээр та одоо энэ дээр бол хүссэнээр ажиллах одоо боломжтой байна. За манай компани одоо цол боол бонус гэдэг юм ер нь бол ингээд бүхэл компанид байдаг. Нэг талаараа энэ маань өөрөө алдаршуулалт, хоёр талаасаа хоёр дахаасаа гэх юм бол мэдээж алдаршуулалтыг дагаад одоо цалин хөлсөө сольж байдаг. За манай компани 11 цолтой. За эхний цол нь бол Jade байна, хоёр дахь цол нь Pearl, за гурав дахь цол нь Sapphire. За ингээд X Aura компани одоо алдаршуулалт буюу цолны шагналуудыг дагаад одоо Sapphire-аас 100 доллароос эхлүүлээд амбассадор хүртэл одоо 25 мянган доллар хүртэл одоо долларыг та өөрийнхөө санхүүгийн хэрэгцээндээ нэг удаадаа авдаг болвол одоо үүнээс цаашаагаа та 7 хоног болгон өөрийнхөө нөхцөлийг хангаад явах юм бол цолны шагналуудаа дахин дахин авах боломжтой байдаг аа манай компани. За ингээд одоо компани маань 6 дахь урамшуулал бол X Aura компани matching бонус гэдэг. За энэ дээр та болохоор одоо өөрийнхөө 1 болон 2, 3, 4 дахь үеэсээ өөрөөсөө доош ажиллаж байгаа одоо ажиллаж байгаа менежерүүдээсээ тий та өөртөө одоо хувь хүртэх боломжтой байдаг. Энэ маань болохоор 10-аас 50%-ийг одоо өөртөө шууд худалдаагаар татдаг. Хоёр дахьаасаа гэх юм бол 10-аас одоо ингээд тодорхой харагдаж байгаа диагоналын дагуу та өөртөө дөрөвдүгээр ирнэ өөртөө орж ирж байгаа менежерүүдээс урамшуулал татдаг аа. Багийн урамшуулал гэж татдаг аа. За тэгвэл Xaura компани 7 хоногийн цолны урамшуулал гэж байна. За манай компани одоо нийт орлогынхоо нийт одоо компани бараа бүтээгдэхүүний эргэлтээс 2% орлогыг одоо компанид ажилладаг менежерүүддээ ингэж тараадаг. За тэгвэл Jade, Pearl, Sapphire, Ruby, Emerald, Diamond, Blue Diamond гэсэн захирлууд маань нийт компани орлогын 2%-ийг одоо өөртөө сар болгон 7 хоног болгон бэлэн мөнгөөр татдаг байх нь. За мөн дээрэс нь одоо хамгийн том буюу Black Diamond, одоо Red Diamond амбассадор болсон нөхцөлд одоо X Aura компани дэлхийн бараа бүтээгдэхүүний эргэлтийн ногдол ашигаас 10% ингэж мөнхийн буюу 7 хоног болгон таны цалинг одоо хийдгээрээ маш гоё системтэй байдаг. За ингээд одоо манай компани маань маркетинг урамшууллын одоо танилцуулга маань дуусч байна. За ингээд энэ дээр одоо нэмэгдээд нэг хэлэхэд бол манай компани одоо долларын ханшийн одоо үнэ гэх юм бол маш тогтмол байдаг. 7 хоног болгон одоо компани яаж доллар хэлбэлзэж байсан 3600-аар барьдаг. За мөн дээрэс нь одоо хүний амьдрал чинь аягүй баялаг, сардаа ганцхан цалин буудаг хүмүүс бол одоо ингээд сарын дундуур мөнгө хэрэг боллоо, сарын эхээр мөнгө хэрэг боллоо гэхэд яадаг билээ те. За тэгвэл манай компани танд сард дөрвөн удаа цалин олгогдох нь байна. За мөн дээрэс нь одоо дэлхийн бараа бүтээгдэхүүнээсээ ногдол ашгаа хүртээдэг олон компани байдаг бол манай компани дэлхийн бараа бүтээгдэхүүнээсээ одоо ашиг олгодог компани байна. За мөн дээрэс нь одоо за ингээд та бүхэндээ маркетингийнхаа төлөвлөгөөг ингээд танилцууллаа. За тэгээд одоо бусад олон олон компаниудаас манай компани үнэхээр одоо надад таалагддаг юм нь буух хаяг буцах эзэнтэй ийм олон улсын хөрөнгө оруулалтын компани Монгол улсад үйл ажиллагаагаа хийгээд Монгол улсад албан ёсны одоо бараа бүтээгдэхүүн болгоноосоо татвараа төлөөд ингээд ажиллаж байгаад нь би бол өөрөө хувьдаа маш их талархдаг. За тэгээд одоо та бүхэн маань миний ингээд танилцуулгыг үзсэнд маш их талархлаа. За баярлалаа..